Мэдээллийн технологийн инженерийн шалгалт. Найзтайгаа таарлаж үнэтэй зөвлөгөө авсан болдмаанч тэр даруй IT паркийг зорихон тэр. Тунчиг ээлдэг найрсаг мэдээллийн ажилтан түүнийг угтаж авлаа. За, та манай 3 төвшний шалгалтаа сонгох боломжтой. Пассворд шалгалт нь энгийнээр тайлбарлавал та 16 нас хүрээд иргэний үнэмлэх авч насанд хүрдэг бол үүнтэй адил пассворд шалгалтыг өгөө тэнцвэл ажлын байран дээр ажиллах эрхээ үнэмлэхээ авч байна л гэсэн үг. Ихтэй сургуулийн болон өөрсдийн чанарын төвшинг олон улсын төвшөнтэй харьцуулах боломжтой болно. Сүүлийн үеийн компаниуд энэ шалгалтанд тэнцсэн хүмүүсийг ажлын байраар хангах хандлагатай болсон. Дараагийн суур шалгалт нь мэдээллийн технологийн инженерүүд болон энэ чиглэлээр сурч буй оюутнуудад зориулсан шалгалт. Энэхүү шалгалтыг өгч тэнцснээр та мэдээллийн технологийн инженер гэдгээ баталгаажуулж байна гэсэн үг. Харин агсан төвшний шалгалт нь мэдээллийн технологийн альва төслийг бие даан гүйцэтгэх чадвартай анхлах төвшний инженерүүдэд зориулсан шалгалт гэж ойлгож болно. Энэ шалгалт чинь зөвхөн манай салбарын биш, мэдээллийн технологиг ажил албандаа ашигладаг хүн бүрт хэрэгтэй шалгалт байна шүү. Ингэхэд шалгалтанд хэрхэн бэлтэх вэ? Өмнөх жилүүдийн шалгалтын материалыг ашиглаж болно. Мэдээллийг ITPEC.org веб хуудас болон мэдээллийн технологийн үндэсний паркийн сайтаас авч болно. Мөн бэлтгэх ном, гарын авлагч бий. Бэлтгэх сургалтыг ч зохион байгуулдаг. Энэ шалгалтыг өгснөөр надад болон манай ажилчдад ямар ач холбогдолтой юм бэ? Энэ шалгалтуудыг өгснөөр дараах ач холбогдолтой. Хөгжүүлэх шаардлагатай чиглэлээ тодорхойлно, мэдээллийн технологийн чиглэл бүрээр жиг төгжинэ, шалгалт өгөх бүртээ мэдлэг хөрвүүлнэ, хөрвөн ажиллах чадвар нэмэгдэнэ, CV-ний чанар сайжирна, мэдлэгийн төвшнгөө нотлно. Монгол улсын мэргэжсэн болон зөвлөх инженерийн нэг шалгуур үзүүлэлтийг хангана гэсэн үг. Мөн олон улсад хүлээн зөвшөөрөгдөх гэрчилгээтэй болно. Олон улсын байгууллагад ажиллах боломж нээгдэнэ. Япон улсын визний хөнгөлөлттэй зорчин гэх мэт маш олон давуу талтай. Ингээд болдмаан компанийн бүхий л ажилтныг шалгалтанд хамруулан олон улсын зах зээлээс томоохон хөрөнгө оруулалт авч ойр дотныхондоо ч уг шалгалтыг таниулан түгээж ажил албан гялалзаж явах ус юм гэдэг. Мэдээлэл технологийн үндэсний парк, тал нутгийн захим хөгжлийн хурдасгуур.